Монгол Улсын Үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн 1 дэх хэсэг. Монгол Улсын Их Хурлын тухайн хуулийн 7 дугаар зүйлийн 1-ийн 3 дахь заалтанд заасан бүрэн эрхийн дагуу Монгол Улсын хууль тогтоомжийн тухай хуулийг үндэслэн хүний эрхийн хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг хүний эрхийн үндэсний комисс болон хүний эрхийн чиглэлээр ажилладаг төрийн бус байгууллагуудтай хамтран боловсруулснаа чуулганы нэгдсэн хуралдаанд ийхүү танилцуулж байна. Манай улсад хүний эрхийг хамгаалах үйл ажиллагаа явуулсны төлөө амь нас, бие мах бодон халдах, занал хийлэх, дарамт шахалтад өртөх явдал цөөнгүй гарч байгаа ч хүний эрхийг хамгаалагчийг хамгаалах үйл ажиллагааг нь дэмжих эрх зүйн орчин гүйцэд бүрдээгүй байна. Хүний эрхийг хамгаалагчийн үйл ажиллагааны баталгаа хамгаалтыг хууль тогтоомжоор дэмжих зорилгоор дэлхийн 40 гаруй улс хүний эрхийг хамгаалагчийн эрхийг баталгаажуулсан хууль тогтоомжийг батлсан байна. Хүний эрхийн үндэсний комиссоос 2014 он шүүгч, прокурор, цагдаагийн байгууллагын албан хаагч, өмгөөлөгч, хил мэдээллийн байгууллагын ажилтан, сэтгүүлч, иргэний нийгмийн байгууллагын ажилтан, хүний эрхийг хамгаалагч, идэвхтэн зэрэг 1375, үйлдвэрчний эвлэлийн байгууллагад ажиллаж буй хүний эрхийг хамгаалагчийн үйл ажиллагааны баталгаа судалгаанд Улаанбаатар хот 21 аймагаас үйлдвэрчний эвлэлийн гишүүн, идэвхтэн сонгуульд ажилтан 3662 хүнийг хамруулан хийсэн судалгаагаар хүний эрхийг хамгаалж ажилласныхын төлөө амь нас, бие махбод бодон халдах, занал хийлэх, нэр төр алдар хүндэд нь халдах, сэтгэл санааны дарамт үзүүлэх, цахим хэлбэрээр халдах, мэдээлэл авах боломжийг нь хязгаарлах, мэдээлэл өгөхөөс татгалзах үйл ажиллагааг нь үгүйсгэх, үйл ялгуурлах, шударга бус хандах, үзэл бодлоо илэрхийлэх эрхийг нь хязгаарлах зэрэг хүндрэл бэрхшээл жил тутам нэмэгдэж амь насаа алдах олон төрлийн дарамт шахалтад орох нь түгээмэл болжээ. Эдгээрээс нэр төр алдар хүндэд халдах, доромжлох, сэтгэл санааны дарамт шахалт, занал хийлэлд өртөх явдал хамгийн их буюу нийт судалгаанд оролцогчдын 38% эзэлж байна. Иймд хүний эрхийг хамгаалагчийг хуулиар анх удаа тодорхойлон тэдний эрх зүйн байдлыг бие даасан хуулиар баталгаажуулж хүний эрхийн хамгаалагчийн аюулгүй байдлыг хангах, зөрчигдсөн эрхийг сэргээн идэвхжүүлэх тогтолцоог байгуулах үүднээс энэхүү хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөл нь Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль, эрүүгийн хууль, зөрчлийн тухай хууль, гэрч хохирогчийг хамгаалах тухай хуультай харилцсан уялдаатай боловсруулагдсан болно. Хуулийн төсөл батлагдсанаар хүний эрх хамгаалагч гэх нэрийн доор хууль бус үйл ажиллагаа явуулах улс төрийн шинжтэй зохион байгуулалттай захиалгад гүтгэлэг тараах зэрэг үйл ажиллагаа хязгаарлагдаж хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдал тодорхой болохоос гадна хүний эрхийг хамгаалагч түүний үйл ажиллагааг тодорхойлох иргэний нийгмийг хөхүүлэн дэмжих хараат бус ажиллах эрх мэдлийн хувьд гадуурхагдсан этгээдийг хамгаалж зөрчигдсэн эрхийг сэргээн идэвхжүүлдэг хүний эрхийн түгээмэл соёл төлөвшөх нөхцөл бүрднэ гэж үзэж байна. Хуулийн төсөл батлагдсанаар хүний эрхийг хамгаалах одоогийн тогтолцоо улам бүр бэхжүүлэх замаар хүмүүнлэг иргэний арчилсан нийгмийг цогцлон хөгжүүлэх үндсэн хуулийн эрхэм зорилгод хүрэхэд нэг шат ахих боломж бүрдэх юм а. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ хүний эрхийг хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг хилцэн дэмжиж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.